За, Бат-Билэг. Спидийг ирэхэд харав уу? Юуг нь харав уу гэж? Бүгд үнэгүй байдгийг барьж штэ. Би болцсон байхаа. А за. Тэгэхээр энийг шалгаж үзэх нэг төлөвлөгөө байна. Объект: Яармагт байрлах Номин макро. Мэдээж Спид цаашаа угтаж явна. Тэр ажилчдын датаг унтраах ажлыг харин чи хариуцаарай. Хамгийн эхэнд цахилгаан бараар очиход худалдааны зөвлөх залуу хойшоо ирэхдээ зүүрээр унах алба. Босож ирээд ванзандаа TV хөрөгч өгнө. Тэрийг авна. Окей. За, хажууд нэг монгол хадны хувцастай эмэгтэй дагаад явж байгаа тодорхой. Аялал спортын тасаг дээр нэлээд удаж магадгүй шүү. Барилд байр нэгээд авах. Шууд аваад яваарай. Бэлгийг нь харин чи барина шүү. Бэлэг яг өгдөг байгаа. Угаасаа өгнө. Автын тасгаар бас орно. Хайчуудаа удаад албаар хожигдоод машин л өгөх байх. За, тэгээд Б1 рүү орно. Манай чил хэрэгслүүд байгаа даа. Янз бүрийн хоол амтлуулах байх. Чи түрүүлж амсаарай. Гайгүй байвал би 10 минутын дараа идэ. А нээрээ ганц хоёр угаах юм байгаа. Аваад гараарай. Өөртөө үйлчлэх угаалгад үлдээч. За, тэгээд би явж байгаа юм чинь хүүхдүүдтэй зураг авахуулах байх даа. Цагаан машиныг тосоос шүү. За, яах вэ? Миний нүрийг бариад өөрийнхөө нүүрэн дээр ганц нэг гоо сайхны юм авбал аваа. Хоёр давхарт хүн суугаа. Барилгын материал байгаа. Чи болж игэл басраа гэж битгий дуударай. Шавч шүү. За, тэгээд бүгдийг ачаад 18 цаг тэг минутанд арын хаалгаар бэлдсэн машин руугаа гарна. Тооцоог нь тэгээ явах лээ. Чи таалта. Үнэгүй яав. За, тэгэхээр төлөвлөгөө тодорхой. Явцгаая. За, тэгээ загсан шүү. Битгий хөлөндөд байгаарай. Хэрэгтэй юм байх юм бол над руу тагчаарай. Аа, сайн байна уу? Басар байна. Аа, тийм байна. Уучлаарай. Нохой оруулахгүй. Оо, пизда. Аа, арай л болоогүй ажилтай. Дараа сард л ирэхээс. Гэхдээ төлөвлөгөө аваарай шүү.